Миний ахын ч гэсэндээ том болоод ээж болно. Би ээж болно гэж юу? Чи хөрх юм аа? Яг л хүн шиг. Эмэгтэй хүн гэдэг чинь энэ хорвоод төрөхтөө л хормын даашин зэмсгэд хормоо хийхгүй мөрөөддгэн шт. Инхри бицхан хайртай охин доо ээж болох гэж байгаа баяр хүргэе. Энэ ихчлэн так хөлдөв шт. Сайн уу? Хэрвээ чамаг нь түүнийг гондох юм бол би шууд сарийг нь батсан. Жирэмсэлтийг яаралтай тасал. Чамаа салмаарай! Гэхдээ энэ чинь дэндүү аюултай. Тэр яас юм бэ? Хөрч чадлагүй энд ч мэдэн. Чи намайг яа гэсэн юм бэ? Миний хүүхд хэдэн 100 мянгад ганцна.